Чи чинь хэн бэ? Өөрөө хэн бэлээ? Одоо! Одоо! Би бас тэр хоёрыг юу хийж идэх болоо гэж бодоод өдр болгоо очи шалгадсан шүү дээ. Үгүй нэ. Ийм сайхан охин Монгол эрийн удмыг л залгуулах байсан юм да. Энэ сумын болон тохоо болгоны нэгтэй тэр муу хатаа болох шиг олоод. Тэнгэрээс буусан од, уран сайхны кино. 3 дугаар сарын 1-ээс бүх кино театруудаа.